Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ, сайн байцгаана уу эрхэм мөндөд зочдоо. Монгол улсын төр нийгмийн нэр зүтгэлтэн бүгд найрамд Монгол ард улсын баатар, хөдөлмөрийн баатар, маршал Юмжаагийн цэдэн балын туулж өнгөрүүлсэн амьдралыг өгүүлэх түүх мартахгүй, түүхэн баримтад уран сайхны 2 ангид киноны 1-р ангийн нээлтийн арга хэмжээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600 студиэс үзэж та бүхэнд шууд хүрч байна. За нээлтийн ажиллагаанд оролцож байгаа кино бүтээлч, нийт уран бүтээлчд багаан тоолондоо халуун баяр хүргэе. Өнөөдөр бол та бүхний баярын өдөр. Үнэхээр сайхан байна. За эрхэм үзэгчдээ одоо бүгдээрээ хамтдаа түүх мартахгүй уран сайхны түүхэн киноны албан ёсны трейлерыг хүлээн авч үзье. Гэхдээ энэ хүү бусдаас илүү жин ухаалаг. И монгольский студент Юмжаагийн цэдэн бал. Тэн хамтд хүн олж хлаа штэ. Би хувьсгалын агуу өдөрдөгч. Нөхөр Сталинтай уулзмаар байна. Ийм их цаашаал хүндэтгэл хүлээлгэх ямар гавья байгуулсан хүү юм бэ те? Жижиг улсын том өдөрдөгч байх хэцүү шүү. Бүгд найрамдах Монгол ард улс нь тусгаар улс бөгөөд хангалттай хүчин чадал бүхий зэвсэгт хүчинтэй гэдгийг Япончуудад мэдрүүлмээр байгаа юм. Би гадаад дотоод Монголыг нийлүүлээд өнөөгийн Монголоос илүү хүчирхэг улс болгож чадсан шүү. Чамд хариу өгөхөд надад их хэцүү байна. Би бол резин нутгийн хүн. Орос орноос хол явна гэж төсөөлж байгаагүй. Что ваш отец диссидент. Би түүхд алдчихад үнцэдэн болоо. Одоо энд байх надад хэцүү байна. Явахыг нь зөвшөөрөөч. Тэг хэрэггүй дэ хаартна. Улс их орноо улс шиг улс болог гэж нам засаг чамайг энэ олон жил бэлдсэн юм шүү дээ. Чамд өөр сонголт байхгүй. Тийм бол та эргэлзэх хэрэггүй маршлаа. Эргээд тавтамаар үзэгчдээ түүх мартахгүй уран сайхны түүхэн баримт киноны эрхэм үндэтэй уран бүтээлчд бол хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд би та бүхэндээ уран бүтээлчдийг танилцуулъя. Түүх мартахгүй түүхэн баримт уран сайхны киноны ерөнхий продюсер, зохиолч, улсын хурлын эрхэм гишүүн Жамингийн Мөнхбат. Түүх мартахгүй уран сайхны киноны ерөнхий найруулагч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Адиад Оржийн Мөнхсөх. За маршал Юмжаагийн цэдэн балын ахиуг насны дүрийг бүтээсэн Монгол улсын төрийн сойрхол, Монгол улсын гавьяа жүжигчин Цэгмэдийн Төмөрбаатар. Маршал Хорлоогийн Чаосгийн дүрийг бүтээсэн Монгол улсын ардын жүжигчин Ажилбашийн Дашвилжээ. Маршал Юмжаагийн цэдэн балын эдэр насны дүрийг бүтээсэн улсын драмын эрдмийн театрын жүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Гочоод Оржийн Амгалан Баатар. За ингээ хойморт туслан саатсан байна. За мөн студид бол одоо киноны ерөнхий оператор манай Батулга ах маань, за зураач Ган Зориг, за одоо кастинг найруулагч Бямц цогт зөвлөхөр ажилласан манай Дамбын Төрөт гээд одоо маш олон ийм эрхэм үндэтэй уран бүтээлчд хүрэлцэн ирсэн байгаа. Нийт уран бүтээлчдэд баярлалаа, жүжигчдэд баярлалаа, арын албанд ажилласан залуучуудаа баярлалаа. За бас манай цэдэн бал даргын төрсөндөө Жавзан бас хүрэлцэн ирсэн байна. За баярлалаа. Тэгээд бүгдээрээ хамтдаа өнөөдрийнхээ нэвтрүүлгийг ингээд албан ёсоор эхлүүлж байна. Тэгэхээр энэ эрхэм хүний тухай хийх кино хийх бодол таны хувьд одоо санаа ер нь хизээ төрсөн бай. Ямар учир шалтгааны улмаас ер нь энэ киног хийгий зорьсон бай. За түүх мартахгүй өнөөдөр нээлттэй хийж байгаа түүх мартахгүй уран сайхны кино бол манай хүмүүн фильм уран бүтээлийн нэгдлийнхний хийж байгаа 3 дахь одоо кино. За Долоон бурхан харвдгүй гэж одоо ардын хувьсгалын анхны долоогийн кино хийсэн. За 1990 оны үйл явдал Жамбын Батмунхай амьдралыг харуулсан Бүү март гэдэг түүхэн уран сайхны кино хийж ингээ одоо энэ цэдэн бал даргын тухай Монголын одоо хөгжин дэвшсэн, соён гэгэрсэн, эрүүл сарвал болсон, тусгаар тогтносон энэ түүхийг харуулсан энэ киног
ингээд хийгээд үзэгчдийн хүртэл болгож байна. Тэгэхээр энэ кино анх одоо бүтэх түүх нь бол Монгол улсын ерөнхий сайд хөрөл сүх ерөнхий сайдаас одоо ихтэй гэж бас хэлэхэд болно. Би тэр нэг өдөр энэ түүхэн талаар ярилцаж байхад ер нь одоо маршлийнхаа талаар нэг сайхан кино хийх хэрэгтэй юм байна. Танаа одоо кино уран бүтээлийн хамт олон одоо олон сайхан түүхэн кино хийсэн. Тийм учраас бол энийг нэг ажил хэрэг болгооч. Монголын одоо ирээдүйн хойч залуучууд одоо түүхээ мартаж болохгүй. Үнэн түүхийг үннээр нь одоо залуучуудаа ард түмэндээ хойч үедээ хүргэх энэ ажлыг одоо хийх нь зүг юм а гэсэн энэ зүйлийг яриад ингээ кино зохиол маань бичигдээд сүүлчийн удирдагч гэдэг нэртэй кино зохиол анх бичигдсэн шүү дээ. Тэгээд энийг одоо бас манай ерөнхий сайд маань түүх мартахгүй гэж нэрийг нь одоо засч ингэж одоо түүх мартахгүй уран сайхны кино маань одоо 2 жил гарангийн өмнөөс одоо эхэлсэн. Тэгээ өнөөдөр үзэгчдийнхаа одоо хүртэл болоод ингээд 2 ангит түүхэн уран сайхны кино хүрч байгаад их баяртай байна. Тэгээд энэ киногаа одоо үзснээрээ залуучууд хойч үедээ ер нь юу үлдээхийг та бүхэн зорж ажилласан байна? Ер нь Монголын түүхийг үннээр нь л үлдээе. Хэн нэгэн хүний үйл хэргийг ч юм уу ямар нэгэн одоо хэн нэгэн юм уу хэсэг бүлэг хүмүүс шүүдгүү. Энийг бол үннийг бол цаг хугацаа ард түмэн хоёр л одоо шүүлтүүрээр шүүдэг. Тийм учраас бол нэгэнт одоо түүхэнд үннээрээ үлдсэн энэ үннийг Монголын одоо хойш үе залуучуудад ард түмэндээ бас хүргье гэсэн уран сайхны одоо ийм урлагийн бүтээл болгож хүргэе гэсэн энэ зорилгод тавьсан. Тэгээд би бас энэ дашрамд энэ киног одоо бүтээхэд хөрөнгө санхүүгийн дэмжлэг тусалцаа үзүүлсэн Монгол улсын засгийн газарт, Монгол улсын ерөнхий сайд, хөрөл сүх танд, сангийн яам, боловсрол соёлын шинжилгээ ухааны яам, соёл урлагийг дэмжих сан, за мөн одоо хандив дэмжлэг үзүүлсэн одоо төрийн болон хувийн хвшлийн одоо компаниуд, хамт олон бүх хүмүүст одоо чин сэтгэлийн одоо халуун талархлыг нийт уран бүтээлчдийнхээ өмнөөс хүргэж байна. За бүгдээрээ сайхан талархал илэрхийлж байна. За баярлалаа. За киноны найруулагч Мөнхсөх. За Мөнхсөхийн хувьд бол 2012 онд Долоон бурхан харавдаггүй. 12 он баха тий? 11 он. За Долоон бурхан харавдаггүй. За сүүлд бол 16 онд Бүү март гэдээ хийсэн. Одоо энэ бол таны ажиллаж байгаа 3 дахь юм түүхэн кино болж байна. Ер нь харьцангуй бас туршлагатай орсон болоо гэж бодож байна энэ кинон дээр. Хүмүүн фильмтэйгээ хамтраад 3 дахь түүхэн киногаа хийж байна. Тэгээ энэ 3 кино маань түүхэн үйл явдлынхаа буюу тоглож байгаа жүжигчдийн хувьд за дөрүүдийнхээ хувьд бол холбогдож ийм трилог болж байгаа. Ер нь зүгээр туршлагатайгийн гэхээр хувьд гэхэд альва хийж байгаа шинэ уран бүтээл болгон хүнд шинэ сорилтууд за шинэ мэдрэмжүүдийг өгч идэг. Тэгэд өмнөх 2 киноноос ч илүү их одоо 2-3 дахин их ажилтай, их нүсэр тийм том кино, том бүтээл болсон. Бид нар энэ Цэдэнбал гэдэг хүнийхээ яг бүх намтрын бүх он жилүүдийн харуулахыг зорьсон учраас бүхэл он цаг үе харагдаж явсан. Яг хувь хүнийх нь хувьд бол бид нар шинжлэгч хүний тухай. За хувь хүн бол өөрөө өрнийн соёлыг Монголд нутагшуулсан ийм хүний тухай. Ийм хувьсан өөрчлөлт шинжлэгч хүний тухай бид нар кино бүтээсэн. Одоо кино бол нэг хүний бүтээл биш хамтын бүтээл шүү дээ. Тэгэхээр киноныхаа ер нь одоо юм баг хамт олон бүрэлдэхүүнийг ер нь яаж сонгосон бэ? Одоо продюсертайгаа ярьж байгаа л ер нь сонгоо явцсан. Ер нь ямар хөө байсан бэ? Ер нь энэ тал дээр манай продюсер хувьд их амар хүн. Миний санал болгосон хүмүүсийг сонгодог. Тэр нь надад их хамтран ажиллах амар байдгийн. Тэгээ ерөнхийдөө бол кино группээ би сонгосон. Тэгээ Мөнхбат боломжилж Мөнхбат баталгаажуулж ингэж явсан. Мөнхбат өөрөө киноны зохиолчоор продюсераар ажиллаж байгаа учраас кинонд өөрөө хэлэх гэсэн санаа тэрийг илэрхийлж гаргаж чадах тийм уран бүтээлийн баг цуглуулгыг надад үүрэг болгосон. Тэрнийхэн дагуу би энэ уран бүтээлийн бага цуглуулж ажилласан. За тэгээд нийт уран бүтээлийн баг өөрөө нэг 100 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж исэн гэдэг тэгэхээр их нүсэр том кино групп цугласан. Тэгэд өнөөдрийн энэ 2 ангит киноныхаа 1-р ангийг нээж байгаа энэ бэлэг дэмрэлттэй өдөр нийт кино группийнхандаа баярлалаа. Та бүхнийгээ би шүтэж хөндлөж явдаг шүү. Та бүхний минь ур ухаан хүч хөдөлмөрийн хүчээр энэ кино бүтсэн шүү гэдгийг бас хэлхийн зүйтэй ах гэж бодож байна. Тэгээд гараа сууж явах бас сайхан мэдрэмж тий. Сайхан байна. Надад бас нэг зүйл их сайхан санагдчихсэн. Таны багш бол одоо сумгуугай тий. Гэтэл одоо 1980 он зургийг аваад 1981 онд хийсэн одоо говь хинган тоглолцсон гэдэг кинон дээр бол одоо манай Төмөр Батар ах бол одоо
Балдаргын одоо цэл залуухан дүрийг одоо ингээд бүтээж ийсэн. Тэгээ тэр кинонд таны багш найруулагчаар ажиллаж байсан. Өнөөдөр өөрөө энэ хүний тухай кино хийгээд тэр кинон дээр одоо тэн тоглож ирсэн энэ эрхэмийг тоглуулад зогсчаа гэдэг бол шав хүний хувьд бол бас их сайхан зүйл байсан байх гэж бодож байлаа. Бахархалтай зүйл байсан. Таны хувьд 80 он тоглоод 81 онд кинод дэлгэсэнд гарсан. Тэгээд 16 онд Бүү март дээр бас бүтээсэн байсан. Ингээд одоо баг 3 миний мэдчихээр бол 3 дахь удаага. Тий. Залуу говьянган тоглосон кинонд залууч Идэр залуухан тий. Одоо ирээдүйн юу гэдгийг удирдахч болох. Эслэгч генерал. Тий. Хамгаагийн нас. Тий. Бүү март өнөөдрийн түүх мартахгүй гэдэг хоёр киноны хувьд бол ахмаг бишээ ажиллаа хийчихсэн дуусгасан эвчгэд түүхэн явцад энэ бол эх орныхон төлөө ард түмнийхэн төлөө зүтгэсэн хүний түүх юм аа. Тийм учраас тэр хүний сайн мууг нь ялгаж салгаж үзэх ирээдүй залуучуудаа энэ хүн эх орныхон төлөө хэрхэн яаж амь хайргүй зүтгэж байж вэ гэдгийг л түүхээр харуулах гэсэн юм байна. Ийм кинонууд юм байна. Баярлалаа. За сая үзэгчд анзаарсан бах Түмротор гавьяатын хувьд бол одоо 3 удаа энэ дүр дээр ажилласан байна, тоглосон байна, дүрийг бүтээсэн байна. За яг түүний цаан сууж байгаа манай ардын жүжигчин Ташбилж яах байж байна. Тэгээ таны хувьд бол хүмүүс харахаар өстой маршал хорлоогийн чав болсон л гэж харгаар байдаг. Тэгээ нөгөө дашнамжилгын хувьд бол одоо скватер гэдэг өртөө өглөө тэмцэл тунгалаг тамир ичээнд намрын халуун өдрүүд гээл кинон дандаа скватер ажил дүрийг бүтээсэн байдаг. 5 байна уу 6 удаа бүтээсэн. Таны хувьд ер нь хорлоогийн чав болсон гэдэг энэ эрхэм хүний дүрийг хэд удаага бүтээж байгаа вэ? Миний хамгийн анхных намрын халуун өдрүүд. Бас л төмрөөгийн ярьдаг шиг залуу насанд нь. Тэрнээс хойш чинь одоо том жижиг 8 дахь кинонд л орж байгаа юм байна да маршлын дүрээр. Нэг дүрээр ингээд олон өөр кинонд ингээд тоглоолохоор анх тоглож ирсэн одоо тоглож ирсэн хооронд таны бодлоор зүгээр би сайн мэдэхгүй байна. Ялгаа юу ямар хөө байдаг юм бол одоо ингээд эргээд харж ясах гэдэг штэ тий. Ялгаач одоо мэдээж хэрэг суулж ажиллаж байгаа найруулагч нарын бас одоо тавих шаардлага тий. Тэдний үзэл бодлоор гарна шүү дээ зохиолч найруулагчийн. Тэндээсээ гарна уу гэхээс биш хүнийхээ хувьд бол яг арай залуунаас одоо бол ахмагнаас тэрний л ялгаа байна үхээс өөр одоо нэг хүний тухай юм чинь онцгой ялгаа бол байхгүй л дээ. Балдаргын одоо идэр залуухан насыг бүтээсэн сая бол студид орж ирэхдээ үнэхээр одоо цогж авахлантай салхитуулаа орж ирсэн хүн бол Улсын драмын эрдэмтэн театрын одоо жүжигчин солиндөргийн ажилд Амгалан Баатар. За энэ киноны саналыг тань тавихад ер нь яаж хүлээж ав? Юу бодогч дотор тань? Монгол хүн бүрийн одоо сэтгэлд дүр нь илхэн байдаг. Ийм одоо агуу өдөртөгчийн дүрд тэр тусмаа яг эдэр хийж бүтээж байгаа үеийнх нь хэсэг тоглох ийм өндөр хариуцлагатай дүрд тэнцлээ гэдэг барилгын сэцгээр бас нэлээд имэж хүлээж авсан. Ягаад тэгэхээр хүн бүхний зүрх сэтгэлд ойрхон байдаг тэр хүний чинь хизээ ийм балдраг байсан, хизээ ийм жидэм бол байсан гэж хүмүүс зүгээр наацхан хүмүүс хэлхээс авахуулаад за тэгээд маш олон ийм өндөр хариуцлага үнэтлэгүүдээр ирсэн л дээ. Тэгэхдээ би бол үнэхээр одоо баярлаж, залбирч одоо хүлээж авсан. Балдаргын дүрт тоглохоор боллоо гэхэд манай ардын жүжигчин Цэрэн даг ах маань одоо 2 бот ном биелгэлээ. За эндээс минийхөө судалгаагаа хийгээрэй гэдэг. Манай уран сайхны удирдаач гаан найруулагч маань бас ном биелгэлээ. За эндээс судалгаагаа хийгээл. Тэгээ олон сайхан хүмүүсийнхаа хүчээр буйнаар төмрөх дээр бол одоо их ойрхон хүмүүс шүү дээ. Тэгээ төмрөх за би таны залуу үед тоглох нэг гэдэг. Бид тэр үсээ суулгахтай урт хамт эхэлж байгаа байхгүй. За үсээ хоёлоо ингэж урдлын тухны хэсгийг ахуулна гээл. За тэгэл за дарга ерөнхийдөө ингэж инээд штэ гээл. Төмрөхийн маань зөвлөгөө одоо маш сайхан их байлаа. За тэгээд Ташбилжийн маань одоо түшиг сайхан байсан. Тэгээд Орос жүжигчдийн маань партнерууд маань үнэхээр бас ур чадвар сайтай тийм хүмүүс ирж тоглосон. За тэгээд мэдээж би найруулагчтай одоо баярлж явж байгаа. Энэ сайхан дүрд намайг сонгож. За бүгдээ одоо баяр хүргэе сайхан. Асаа сайхан түүх бол бичвэр байдаг. Өнөөдөр бас өөрийнхөө түүхийг биччихэв. Киноны ингээд зохиол тэр дундаа түүхэн кино бол бас хамгийн чухал хэсгүүдийн нэг нь бол зохиол. Тэгээд зохиолыг бичих тул судалгаа их шаардлагатай байдаг байх л та. Тэгээд судалгааг өөр нь хэрхэн яаж хийв та бүхэн маань? Тэг яг бид нар чинь 2010 онд 7 бурхан харагдгүй гэдэг киног хийгээд. Тэгээ ер нь бол энэ судалгаар орсон юм.
Долоон бурхан харагддаг чинь 1952 онд маршал чоо болсон хоошоо яваад ингээд кино дуусч байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар чинь тэр үеийн судалгаа байсан гэсэн. Дараа нь Бүү март гэдэг кино Батмөх даргын тухай кино хийхэд бас л мөн энэ одоо 70 80 оны үеийн үйл явдал 90 оны төгсгөл хэсэг үйл хэсэг ингээд явж байгаа. Тэгэхээр ерөнхий суур судалгаа бол манай кино группт бол бүгдд нь ер нь байсан. Тэгээд энэ дээр мэдээж бид нар одоо түүхийг худлаа бичиж болохгүй, гуйвуулж болохгүй. Тийм учраас бол яг одоо архивын баримтуудыг бүгдийг нь сууж архиваас одоо авч бүх зүйлийг бол өнөөдрийн энэ манай кинонд гарч байгаа бүх сцен бол яг архивын баримтаар баталгаажсан ийм л одоо баримтуудтай ийм одоо кино болсон. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол одоо энэ түүх гуйх ч юм уу янз бүрийн одоо тийш нь ингэж чиглүүлж хазаалгасан бол юм бол байхгүй. За дээрэс нь одоо тэр үеийн унаа тэрэг машин одоо ингээл та бүхэн харж байгаа чака ингээл машинууд байж унаа тэр хувц сунар гээл тэгэхэд одоо ингээд энэ 3 маршалын одоо хувцсыг харж энэ дэслэгч генерал тийм ээ. За Сэдэнбал даргын маршал, Чоолсон даргын маршал хувцс. Тэгээ энэ бүгдийг бид нар одоо ингээд яг Оросын энэ хувцс хийдэг тэр одоо материалыг нь авч ингэж одоо малгай энэ бүх юмыг энэ одон медалуудыг нь бүгдийг нь Монголын одоо Монгол банкны эднэсийн сангаас одоо зөвшөөрөл авч хэвийг авч зоос гоёлоор цутгуулж хийж байх жишээний тийм ээ. Тэгээ ингээ ярих юм бол их нүсэр ажил л да. Тийм учраас кино зохиол дээр ч гэсэн мөн яг үүнтэй адилхан тийм нүсэр ажил бол явсан. Кино зохиол бол үндсэндээ нэг жил орчим 8 сар бичигдсэн зохиол шүү дээ. Тийм. Тэгээ ингээд кино зураг авалт өнөөдөр ингээ нээлт хийдэг хүртэл үндсэндээ энэ бол ингээ 2 жил гарангийн ажлын үр дүн л болж байгаа. Монголын кино урлагийн түүх бол 1935-36 онд монгол хүүгээр эхэлдэг. За түүнээс хойш бол Оросуудтай одоо хамтарч маш олон уран бүтээлүүдийг хийсэн байдаг. Сүүлийн үед ер нь яг хамтарсан орос жүжигчд монгол кинонд тоглосон тохиолдол ойрхон байгаагүй байх гэж бодож байна. Саяны хувьд бол бид нар яг Оросын одоо киноны найруулагч, зурааж, кастинг, локейшн хийх хүмүүс, жижиг хэрэглийн гэх мэт хүмүүс бүр томилогдоод тэднэртэй бид нар гэрээ байгуулад ажилласан. Мөн Оросын яг мэрэгжлийн жүжигчдийг урьж Монголд авчирч тоглуулсан. Оросын кастингийн сая агентлагуудтай тийм гавь жүжигчид ирсэн. Кастингийн агентлагуудтай хамтарч бид нар ажиллаж тэрвэрээ их онцлог байх. Тэгээд энд маань одоо манай Орос талыг хариуцсан найруулагч, Орос талыг хариуцсан, локейшн хариуцсан хүмүүс маань маш өөрөөр оролтоо оролцсон. Яг найруулагчийн хувьд бол надад энэ Орос жүжигчтэй Монгол жүжигчид хоёр яг зэрэгцээд нэг палаан дотор хамт ингэж жүжиглэж байгааг харахад бол үнэхээр урамтай сайхан байснаас гадна би бас эндээс маш их зүйлийг өөрөө сурч авсан. Тэгээд тэдгээрийн нөгөө хандлага, жүжигчний ур чадвар, дүрдээ хандж байгаа хандлага энэ бүгдээс суралцах юм бол харилцан их сайхан өгөө шүү дээ би энэсээ суралцсан. Кино маань сайхан болсон, сайн болсон гэдэгт би эргэлзэхгүй байна. Нөгөөтэйгөр манай киноны талаар ярилцлага, шүүмжлэл бас эсрэг тесрэг маш их тийм юу гараад ирэх тусам энэ бол бидний хөдөлмөрийн үр дүн гарна. Одоо муу хэлэгч хүн байна, сайн хэлэгч хүн байна. За энэ юунууд ярилцлагууд ингээд яригдах тусам улам илүү болох тусам манай кино их сайхан асуудлыг хөндөж чаджээ. Олон хүмүүст хүчж чаджээ. Олон хүмүүсийг энэ оюун санаанд нь юуг эргэлтүүдийг хийж чаджээ гэж ойлгоход болно гэж би уран бүтээлчийн хувьд боддог юм. Бидний дөрвч гэсэн тийм хүмүүс шүмжлэх тусам за миний дүр хэлэх хөвгтэй дүр байжээ гэж боддог. Яг энэтэй ижилхэн бид нар бас өнөөдрийн хувьд бол би маш сайхан хөвгтэй сэтгэл санаа их сайхан байна. Хэлэх хөвгтэй ийм байгаад байна. Дэлгэцийн урлагийн давуу тал гэдэг бол маш их. За энийг бол одоо өнөөдөр бүх хүн мэдэж ойлгож байгаа. Тэгтэл энэ дэлгэцийн урлагийн давуу талаар түүхэн ингэж үлдээн яг бодит амьдрал дээр үлдээн гэдэг бол энэ чи одоо за миний үеийнх юм надаас ахмад үеийнх эднэр бол мэдэж байгаа. Тийм ээ? Сэдэнбал даргын тухай бол мэдэж байгаа. Тэр үеийн улс орны хөгжлийн тухай бол мэдэж байгаа. Биеэрээ үзээд нүдэрээ хараад биеэрээ идлээд эрт суусаад. Дараачийн залуу үеуд бол бас мэдэхгүй. Тэгээ одоо бид нарын үе муу ер нь сайн мэдэхгүй шүү дээ. За одоо шүүмжлэлтэй талаас нь ярих юм бол уншихгүй. Хаана очиж тэрнийг унших вэ? Хаана очиж үзэх вэ? Энэ бүх орон зайн дээр энэ түүхийг ингэж үлдээн гэдэг бол маш чухал. Энэ давуу талын дэлгэцийн урлагийн давуу талыг ингэж үлдээн гэдэг бол.
Энэ тал дээр бол маш том гавьяа байгуулж байгаа хүн бол одоо манай продюсер, зохиолч. Тэгээд дээр нь манай хүмүүн фильмийнхэн одоо бүх уран бүтээлчд бол үнэхээр урамтай сайхан одоо бас 2 уран кинон дээр хэдэн жил одоо энэ 10-аад жил 10 гаруй жил болох гэж байна. Хамтраад ажиллах нь гэдэг бол үнэхээр гар нийлдэг, оюун санаа нийлдэг. Үнэхээр санаа нэг бол хүч нэг болдог. Сайхан ажиллахад бол үнэхээр урамтай ийм уран бүтээлч хамт олон доо. Тэгээд бас боломжийг одоо тааруулаад би хүмүүн фильмийнхэн нийт уран бүтээлчдэд баяр хүргье та нартай. Хайртай шүү. Ахмад хүний хувьд яриад байна шүү дээ. За өнөөдөр манай эрхэм зочдын дунд одоо бал даргын төрсөндөө жавсан гэж сайхан одоо буураа ирцэн ингээд сууж байна. Тэгээ таны одоо эрхэм ахыч нь тухай ингээд түүхэн юм кино хийгдэж байна. Тэгээ яг энийг сонсох ингээд сонсоод өнөөдөр нээлт нь болж байна. Танд яг юу бодогдож яах вэ? Мөнгөтөл баярлсан шүү дээ миний хүү юм ээ. Энэ одоогийн хүүхдүүд сайхан юм хийж түүхийг ингээд яаж яагаад энэ надад баярлалаа зүгээр хэлэх өгч бодох. Мөн одоо манай Жавцангой энэ жил одоо 90 гаруй нас 92 насыг хүрээд ийм ануухан сайхан байж бас манай кинонд одоо тоглосон. Өөрийнхөө одоо төрсөн ах Сэтэн Бал ахынхаа одоо хурим хийж байгаа хэсэгт одоо зочноор ирж оролцож байгаа. Ер нь бол дуу 3 жигүүртэй гэдэг. Яруу найрагч хөгжмийн зохиолч дуучин 3-аас бүрдэж амилдаг. Тэгвэл кино тэр тусмаа түүхэн уран сайхны кино 30 жигүүртэй 300 жигүүртэй гэж ингэж одоо би бол энэ 3 түүхэн киноны зохиолыг бичиж ерөнхий продюсераар ажиллах энэ хугацаанд бол ойлгосон. Тийм учраас бол энэ бол маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр одоо хамтын нөр их зүтгэл энэ бүхний одоо хичээлийн үр дүн байсан гэж ингэж хэлэхэд одоо сайхан байна. Баярлалаа. Их сайхан байна. Тэгээд энэ бол залуучууд ирээдүйн хойч үедээ үлдээж байгаа үнэтэй өв гэж бол би одоо харж байна. Одоо юу гэдгийг яг зөвхөн нэг продакшн фильм уран бүтээлийн нэгдлийн өмчгөөс л энэ Монголын түүхэнд Монголын залуу үед хийж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж харж байна. Тэгээд та бүхний хийсэн энэ их том ажилд залуучуудынхаа нэрийн өмнөөс, үеийнхээ нэрийн өмнөөс маш их баярлж байгаа хэлмээр байна. Баярлалаа та бүхэндээ. Эрхэм үзэгчдээ одоо бүгдээрээ хамтдаа тус кинонд тоглосон Оросын холбооны улс болон бус орны эрхэм хүндтэй уран бүтээлчдийн ирүүлсэн өнөөдрийн нээлттэй ажиллагааны зориулсан мэдлэгээ ирүүлсэн байгаа. Тэгээ энэ мэдлэгээнүүдийг хамтдаа үзчихэд дараагийн уран бүтээлчтэйгээр иргэд уулзголно. Сайн байна уу? Дорогая моя Монголия. Миний Монгол орн сайн байна уу? Та бүхэндээ Санкт-Петербург хотоос мэдчилж байна. Түүх мартахгүй хэмээх та бидний бүтээсэн түүхэн киноны нээлт болж байгаад баяртай байна. Найруулагчтай хандаж хэлэхэд та бол жүжигчдтэйгээ маш сайхан харьцдаг, их сайхан сэтгэлтэй хүн шүү. Хамт зураг авалтанд оролцсон зураг авалтын хүнд хэцүү үед байнга дэмжиж туслаж байсан бүх жүжигчид ба Амгалан Баатартай баярлаж байгаа шүү. Өнгөрсөн жил надад нэгэн олон улсын түүхэн төсөлд оролцох аз завшаан тохиолоо. Энэ нь 161 хамарсан төсөл байлаа. Хэрэгжүүлсэн хүмүүс нь гайхамшигтай баг хамт олон. Маш сайхан кино болсон гэдэгт итгэлтэй байна. 4-р сарын 21-нд нээлт нь болно. Хамт сууж тухлан үзье. За сайн байцгаана уу? Элэг нэгтэй монголчуудаа. Би бол өвөр Монголын залуу тоглогч Батуу байна. За ингээд Сэтэн Бал киноны нээлт хийх болсонд маш их баярлж байна. Киноны нээлт амжилттай сайн сайхан болоосой гэж хүсэж өгнөж байна. Энэ кинонд бол би Катад ард улсын төлөөлөгч Мооле дунгын дүрийг тоглосонд маш их омогшиж сэтгэл хөдлөж байна. Киноных нээлт амжилттай болоосай. Эрхүүгийн бид ч гэсэн энэхүү авууга бүтээлд зүрх сэтгэлээсээ хамтран ажилласандаа бахарх хотод зураг авалт нь хийгдсэн кино. Та бүхний киногоо тоглон сууж таалан саярхаарай. Таалагдана гэдэгт итгэлтэй байна. Сайн сайхныг хүсэн өрөөе. Сайн байна уу? Би маш товч буюу тодорхой ярив. Энэ киноны зураг авалт яаж хийгдсэн, уран бүтээлчд нь ямар хандлагатайгаар сонирхолтойгоор ажилласныг мэднэ. Тийм учраас энэ их сайн кино болсон байх ёстой. Энэ киног заавал үзээрэй. Та бүхэндээ эрүүл энхийг хүсье. Бие удаарай.
Өдрийн мэнд эрхэм Монгол найзуудаа. Жүжигчин Геннадий Суворов миний бие Рузвельтийн дүр тоглохыг олон жил мөрөөдсөн. Монголын студийн урилгаар мөрөөдөж байсан дүрдээ тоглосонд би маш их талархаж байна. Эрхэм найзуудаа, амьдрал хайр дээр тогтдог. Эх орноо хайрлах хайр дээр юм шүү. Ийм сайхан түүхэн кино хийж угаад чинь дахин талархаж байна. Монгол улс ба Монгол кино цэцгэлэн хөгжих болтугай. Монголчууд бид нар ялангуяа орчин цагийн залуучууд, хүүхдүүд энэ тусгаар тогтонд бол яаж олдож байсан, яаж бий болсон тухай бас мэдэх ёстой гэдэг ийм эрхэм зорилгыг төтлөгдөн би энэ кинонд тоглосон юм аа. Тэгээ энэ киноныхаа одоо уран бүтээлийн хамт олонд кино гарсанд баяр хүргэж цаашдынх нь уран бүтээл улам их амжилт гаргахыг хүсье өрөөё. Баярлалаа үзэгчдээ. Түүх мартахгүй түүхэн баримтад Уран сайхны киноны 1-р ангийн нээлтийн одоо нэвтрүүлэг Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600 студиэс та бүхэн шууд хүрч байна. За тэгээд та нартайгаа уулзч одоо баяртай байна. Баярын мэнд хүргэе. Өнөөдөр шууд та бүхний баярын өдөр. За баярлалаа. За киноны ерөнхий зураглаачаас эхлэе гэж бодож байна. Манай Батбат гаш ахаасаа л бити асуу гэдэг шүү дээ. Эрдэмтэн он дараа их мөрнөдгөө ингэж инээмсэглэдэг. За ер нь киноны зураг авалтуудыг харахад бол массны тийм том зураг авалтууд нэлээд их байж байгаа харагдсан. Ямар техник технологиудыг ашиглаж зураг авалтын тухай киноны. Энэ киноны зураг авалтанд бол камер техникийн хувьд бол сүүлийн бүхэл кинонд ашиглагддаг техникүүдийг л бүгдийг авч ашигласан. Энд миний өмнө бас баяр хүрэх ёстой ах гэж бодож байна. Манай продюсерийн хаал бол бидний техникийн тэр зардал бүх юм бол бүгдийг авч өгсөн. Эндээ бол техникгүйгээр юм хийхэд хэцүү л дээ. Тэгэхээр техник нь бүх юм сайн байж ч киноны зураг авалт бас сайн болж таараа. Тэгээ энэ киноны зургийг авахдаа бид нар бол голцоо техник хөдөлгөөнөө бол голсон. Одоо ямар хөдөлгөөнөөр юг илэрхийлэх үү гэдгээ чухалчилсан. Яг киноны зураг авахд бол объект бол одоо байгаа бүх объектууд бол яг тэр үеийн цаг хугацааг харуулах, тэр он жилүүдийг харуулах объект бол энэ баг байхгүй. Тэгэхээр зураач ажил нь аюул том үсэр ажилласан. Бүх юмыг л зураач нар байгуулсан. Тэр байгуулсан юм болгоно бас энэ бол харуулах гэдэг бол бас чухал ажил. Тэгэхээр бол тэрэн дээр бол одоо бид нар бол зураач нартайгаа хамтраад манай уран бүтээлийн баг хамтарч бүх одоо объект бүх одоо зохиол төлөвлөгөөнд гаргасан юмудаа бол одоо харуулж чадсан гэж боддог. Энэ манай зураглагчийн групп 6 хүнтэй. Тэгээд энэс нь бас гэрэл төлгийн баг бид нар бол техникийн талын баг бол бид нар бол сайн ажилласан. Манай залуучууд бол маш сайн ажилласан гэж бодож байгаа. За ганцхан ах бол хажууд нь чимээг өгөн сууж байна. За цагаан хэрмээс эхлүүлээд одоо барьж байгуулсан зүйл бол энэ кинонд маш их байсан байх. Ер нь зургийн дараагаар ерөнхий зураачаар ажиллахад ямар хөө байна? Яг би зохиолд хамт оролцсон хүний хувьд бол зураачийн ажлын одоо төсөөлөл бол зохиолдоор бол нэвчин гэсэн байсан. Бид нар их олон удаа зассан, маш сайн шүүсэн. Тэр утгаараа ер нь бол голцуул одоо энэ зураач дүрслэл талаасаа зураачийн ажил бол зохиолдоор бол нэлээд сайн одоо шүүгдсэн байсан. Зураачийн группийг бол продюсерийн баг маш өргөн, том, хүчрэг баг одоо сонгон ажилласан. Үндсэн одоо групп бол 30-аад хүн ажилласан. Одоо бол нэг үеэ бодох юм бол хуучны одоо барилга байгууламж, гудамж талбай одоо зураг авах нөхцөл бас их ховор болсон. За тэр болгоныг бол одоо өөрчлөн, дэглэн, за цоо шинээр байгуулна. Тэр болно. Тэгээд 30 гаруй объектыг бид нэр шинээр өөрчилж дэглэсэн. Цоо шинээр бол нэг 20 объект, павильонд нэг 10 гаруй объект тэр бариад цоо шинээрүүдээ барьсан. За энэ киноны бас нэг нэлээд том хэсэг бол ер нь бол Оросын холбооны улсад зураг авалт хийгдсэн. Тэнд бол Оросын одоо бас мэрэгжлийн баг нартай хамтарч ажилласан. Цагаан хэрэм барихаас их сургууль 30 гаруй метр 70
хуваар нь одоо байгаа цагаан ирмэг 70% нь багасгаж 5-7-д барьсан. Ялтын хилцээр болсон одоо Англи, Америк улсын одоо удирдагчдын уулзалт болсон. Тэр ялтын хилцээр болсон. Левадийский ордонгийн бид нар эрхүүд бас барьсан. Тэрийг бас мөн л 70% багасгаад одоо бас л богино хугацаанд Оросд бол бид нар бас шахуу төлөвлөгөөтэй ажилласан. Одоо 30 секундын байд юм уу 3 минутын зураг авахын тулд тэр объектыг бэлтгэхийн тулд 3 өдөр 4 өдөр барьж байгуулдаг л ийм ажлыг л одоо зураач хүмүүс хийж яадаг. Тэгээ тэр бүх зүйл зураг өөрөө тасалдахгүй явах хамгийн гол зүйлсийн нэг бол яхаа аргагүй зураачийн ажил байдаг л да тий. Төлөвлөгөөтэй. За тэгээ зураач нь бол оператортойгоо Цайтай болсон байж байна. Энэ киноны 40% нь бас компьютер график оролцсон. Яг энэ тухайд асууя гэж бодож байна сая. Тий. Компьютер графикаар бид нар бас боломжгүй юмудаа нөхөж одоо хийсэн. Тэгэхээр бас л зураач нар одоо графикийнхантайгаа бас нэлээд шүтэлцээтэй байж үлдсэн хэсгийн графикийн нөхөж хийж бид нар наан байгаа хэсэг буюу эхлэл хэсгүүдийг барьж тэрэнд зохицуулж тийм ээ. Ингээд байгаа нөхцөл болцоодоо тааруулж ингэж явж ялаа. Хүмүүсийн сэтгэл бас их сайн зураачд бол ачааллыг бол бас нэлээд авсан. Бид нар бол бас байж чадах үе зөндөл байлаа. Тэгээд туршлагатай сайн уран бүтээлчд 3 түүхэн кинонд баг хамт ажиллаад сурцсан дуугаа олцсон нүдэрээ олголцдог энэ сайхан уран бүтээлчдтэй хамтарч өсөр ажлын ард гарлаа да. За баярлалаа. Сайхан байна. За киноны кастинг талыг хариуцсан найруулагчаар манай бям цогтох ажилласан. Ер нь бол одоо кинонд маш олон хүмүүс оролцсон тоглосон байна. Тэгээд зөвхөн одоо монгол жүжиг гэлгүүгээр Оросын одоо жүжигчид тоглосон. За тэгээд одоо нөгөө 3 улсын хилцээр одоо маш олон төрөлтэй хэрэгтэй болсон байна. Энэ дээр ер нь баг хамт олноор хэрхэн яаж ажиллав? Та энэ тухай манай үзэгчдэд бас хэлж өгөөч. Киноны кастингийн тухайд бол нүсэр ажил байсан л да. 4 сард ажилдаа орчоод эхлээд бэлтгэл ажил хийж яхад бол ер нь 5 сар болтол ер нь баг болиё гэж бодож байсан шүү. Яагаад гэвэл 150 дүртэй уран сайхны дүр түүхэн дүр нийлээд 154-ийн 80 гаруй дүр нь түүхэн дүр. Энд чинь яг хүн бүхэн мэддэг дүр төрх те хүмүүст ойрхон ийм цаг үе учраас энэ цаг үеийн түүхэн дүрүүдийг сонгоно гэдэг бол бас адилхан байхгүй бол одоо бас хараад идэнэ. Тэгээ энд чинь Монголын одоо түүхэн дүрүүд дамб, сүрэнжүү, янжмаа, ширэндэв гэл тэ эднээс өксүүлээд бас одоо тухайн үеийн төр засгийн олон улсын удирдагч нар байсан. Чанхаши, Мао Цзэдун, Жохрлал, Неро, Фидель Кастро тэгээ сүүлийн гүрээр ачааг хүрт бид нар залуу үеийн олоош тоглох энэ бас нүсэр ажил байсан. Гэхдээ ямар ч байсан би өнөөдөр хамт олонны хүчээр бас киноныхаа багийнхны хүчээр энэний ардл гарсандаа баяртай байна. Тэгээ Оросууд гэх чинь киноны 50% нь Орос дүр. Одоо Брежнев, Суслов, Сталин, тэгээд Рузвельт, Черчилль гэл ингээд тэгэхэд энэ бүхэнтэй нь адилхан байхгүй бол одоо түүхэн зураг нь билээхэн байгаад хүн ингээ хараад үзчихэж шүү дээ. Google дээр хараад. Одоо Черчилль дээр би базраа тоглоочвол одоо юу болох вэ те? За Черчилль асуудал шал өөр болно. Тэгээд ийм одоо бид бүгд санаа тавьж ээж найруулагчин баг тэгээд энэ кастингийн багтай холбоотой уялдаатай нүүр бодог энэ бүгдийг хамтран туулсан бас багийнхандаа би дахин баярлалаа гэж хэлье. Түүх улам одоо бүтээгдэж бид бүхэн ч гэсэн бас түүхийг бүтээж хүн бүхэн ч гэсэн өөртөө түүхийг гэгийн сайхнаар үлдээх болтгоо гэж хүсье. За баярлалаа. Баг даргын одоо баг залуу насны дүр тоглосон манай жүжигчин залуу мэдээ өөрийгөө сайхан танилцуулаад тэгээ кинон дээр ажиллахад тоглоход ямар байв? Одоо энэ жүжигчдийн мэргэжлэр суралцж байгаа гэж би ойлгож байна. Намайг Эрдэнэ жаргалын Саруул Эрдэнэ гэдэг. Би Өмнөг аймгийн Хамбогд сумын одоо говийн хүү байгаа. Тэгээд одоо кино урлагийн дээд сургууль 4-р курс. Тэгээд анх бол бям цогтх дээр очиж пробонд орж исэн. Тэгээд 2019 оны яг 5 сарын 20-нд ингээд кино пробондоо тэнцсэн гэдэг мэдээг аваад маш их баярлсан. Тэгээд анхны киногоо ингээд Монголынхоо түүхэн өдөрдөгч хүний дүрээр эхлүүлж байгаа ингээд амар бэлгшээлтэй бас их айдастай хүлээж авч байсан.
Тэгээд зураг авалтын хувьд гэвэл Орос улбаны улсын Эрхүү хотод очиж зураг авалтаа хийсэн. Тэгээд орос хэл дээр жоох асуудалтай байсан. Одоо амар заяагч маань маш их одоо ингээд тулж ажилласан болохоор тэн дээр ингээд зураг авалтаа амжилттай дуусгаж чадсан. Тэгээд одоо энэ том уран бүтээлийнхаа ард гарсан бүх кино группийнхаа уран бүтээлчдэд бүгдэнд нь баяр хүргэе. Маш их баяртай ингээд догтлоо. Солин тэргүүний ажилтан жүжигч Амар Заяг явдал киноны 2 дугаар найруулагчаар ажилласан. За тэр дундаа бол түрүүн Төмөрбатар ах хэлжсэн одоо манай энэ залуу жүжигч нь хэлж гэн орос хэл дээр тоглоход бол одоо үнэхээр их зөвлөгөөнүүдийг өгчээсэн гэсэн. За тэгээд одоо энд тоглосон орос жүжигчтэй бол бас хамгийн ойрхон ажилласан хүн. Орос жүжигчт нь монголоор ярьдаг байхгүй юу зарим нь. Тийм тэгэхээр ерөнхийдөө манай киноны бараг 50-аас илүү хувь нь дандаа одоо жүжигчт нь эсвэл заавал орсоор ярина, эсвэл орс хүмүүс байсан. Одоо яг энэ манай нийгэмд бол орсоор ярьдаг жүжигчид бас их ховор байна. Манай киноны шаардлагаар нэн шаардлагатай юм нь юу гэхээр орс хүнтэй орсоор ярьж таараа. Тэгэл ер нь манай найруулагчийн одоо өөрийнх нь хүсчихсэн юм нь бол энэ хоёр өөрийнхөө хэл дээр ярихгүйгээр нэг хүмүүс хоёул орсоор л ярих гэж тохирсон. Тэгэл бид нар бол кино зураг авалт эхлэхээс өмнө ер нь сарын өмнөөс эхлээл энэ огт хэлгүй одоо орс хэлгүй хүүхдүүдээ орс хэлээр яриулж огт монголоор ярьж чаддгүй гадаад орс хүмүүсээ одоо монголоор яриулсан. Манай өчигдрөнд орж ирэхдээ сайн байна уу гэдээ орж ирсэн. Гэтэ айгүй мундаг ер нь бол одоо ялангуяа би саруулыг онцдмаар байна л да тий. Ямар ч одоо орс хэлгүй ээжээж үнэндээ айгүй том хөдөлмөр байхгүй энэ бол манай саруулын хувьд бол өөрөө яг орс хүүхдүүдтэй орс юм шиг цэвэр дуудлагаар ярьж чадсан. Энэ бол гайхалтай. Ингээ би саруулдаа баяр хүргэе. Чиш юу. Өдөртөө бол бид нар байнга л уулзаал ингээл дасгал сургуульд хийгээл үгээ цээжлэнгээ бүр баа бэгүү тий одоо мэдгүй хийлээ нэг үгээр нь үгчилж цээжлэн гэдэг бол хамгийн хэцүү. Тэгээ эдгээр маань нүүр их хөдөлмөр гаргаж энэ одоо кинонд яг энэ паузтай амьсгаатай дээр нь сэтгэл зүрхнээсээ энийг гаргаж те ингэж тоглож чадсанд бол үнэхээр гайхамшигтай. Энэ бол бас л энэ түүхэн кинонд ингэж тоглоно гэдэг бол манай жүжигчдийн бас аяасыг манай одоо кастингийн те манай ерөнхий найруулагчийн одоо үнэхээр том алсын хараа байна гэж би бодож байна. Тэгээд ингээд бүх жүжигчдэд баярлаж талархснаа илэрхийлье. Спасибо вам, ребята. Спасибо, ребята. Дайггүй нэ. Дайггүй. За манай одоо орос жүжигчд ирсэн байна. Тэгээ та бүхнийхээ бас тэглийг сонсъё. Юу бодогдож байна? Какое впечатление? Юуны өмнө Цэдэн бол гэдэг хүнийг сананд орсъё. Энэ бол том түүх, том кино. Сайн кино болсон гэдэгт ч итгэлтэй байна. Би болон хамт яваа бүсгүй Лера маань маш их туршлагатай болсон. Оросын холбооны улсаас бусад жүжигчид ирэх боломжгүй нь харамсалтай байна. Киноны ээж болсон Амар Заяадан баярлалаа. Бүх продюсеруудаа баярлалаа. Дүр шалгаруулсан найруулагчдаа баярлалаа. Чамд бас баярлалаа. Ерөнхийдөө энд байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тийм ээ. Энэ миний анхны оролцсон кино. За мөн томоохон зураг авалт болж өнгөрлөө. Үүгээрээ би өөртөө маш том туршлагыг хуримтлуулсан гэж бодож байна. Юуны өмнө түүхийн ийм бүтээлд оролцоход тусалсан та бүхэнд маш их талархаж байна. Цэдэн бол гэдэг түүхэн гарамгай хүний тухай кинонд Лерагийн дүрийг бүтээн гэдэг нь өөрөө миний хувьд маш том нэр хүндийн хэрэг байлаа. Энэхүү саналыг хүлээж аваад юуны өмнө би Монголын тухайн үеийн түүхийг судалсан. Харин дараа нь өөрөө дүр дээрээ хэрхэн яаж ажиллах вэ гэдгээ судалж эхэлсэн байдаг. Надад энэхүү итгэлийг хүлээлгэж дүр дээр сонгоо ажилласан та бүхэндээ маш их баярлалаа. Спасибо. Эрхүү хотынхан маань үнэхээр бас сэтгэлээс Цэдэн бол дарга манай хотод сурж ирсэн юм шүү. Манай хотод ирж ирсэн юм гэдэг утгаараа маш их тусалсан. Бас одоо Оросын талын продюсерийн групп Роман Синтоский гэдэг удирдагчтай Сваи гэж групп байгаа. За тэр группийн 8 хүн болвол манай кинонд эхнээс нь ахуудаа дуусал. Ер нь бол сар гарангийн 2 удаагийн явалтаар сар гарангийн бараг 2 сарын зураг авалт Оросд хийсэн. Тэр бүхэнд бол маш их тусалж тэмцсэн. Бид нартай гар нийлж ажилласан. Ийм хүмүүстэй бас талархал илэрхийлье.
жүжигчин лавг дөрж Монгол Улсын солин тэргүүний ажилтан. За тэгээд бум хурандаагийн дүрд тоглосон. Та өнөөдөр ингээд таны одоо оролцсон бүтээсэн энэ цаг уран бүтээл одоо ингээд бодтоор биелээ одоо үзэгч хүмүүнд ингээд хүрэхэд бэлэн болцсон байж байна. Нээлттэй ажиллагаа ингээд явж байна. Та өнөөдрийнхөө өөрийнхөө баярын сэтгэлээс бидэнтэй хуваалцаач. Би нэг 11 сценд орсон байх та. Надад тэр төртгөн байгаагүй бүх юм заагаад өгсөн, бүх юм хийгээд өгсөн. Одоо тэгээд найруулагч нар бүх юм сайхан хийж өгсөн болохоос надад тэр төртгөн байгаагүй. Тэгээд уран бүтээлч та бүхэндээ өнгөсөх найруулагч та бүхэндээ эрүүл их ханд жаргалтай сайхан байхыг хүсээрээ. За баярлалаа. За киноны зөвлөхөөр ажилласан Улсын драмын эрдмийн театрын захирал урлагийн гавьяа төлөвлөлтөнд Цэрэн самбуу таны сэтгэлийг сонсоё гэж бодож байна. Миний хувьд бол продюсерийн багт ажилласан. За кинонд ажилласан бол анхны уран бүтээл байлаа. Намайг одоо энэ киноны ерөнхий продюсер зохиолч. За тэгээ манай уран бүтээлийн удирдлагуудад орж хамтарч ажилласан. Энэ түүх мартахгүй одоо энэ уран сайхны кино бүтэх явцад бол энэ кинонд ажилласан нийт хүмүүсийн мэдлэг боловсрал, авьяас чадвар, хөдөлмөр бүтээл их олон хүний одоо сэтгэл шингэсэн одоо ийм буян төвс гэж би тодорхойлж хэлмээр байна. Монголын түүхийг эргээд харах юм бол төрийн жолоог 40 гаруй жил атгсан ерөөсөө 2 хүн байдаг. Нэг нь бол та бидний мэдих Батмунг Даян хаан 32 Монголын төрийг 40 жил жолоодож ард түмний гар газар хөл хөсөр жаргуулваа гэж байдаг. За хоёр дахь хүн бол яриа байхгүй Юмжаагийн Сэдэн болгоо Монгол улсын төрийг 44 жил жолоодсон байх юм. За энэ үед бол Монголын ард түмэн мөн дээрийн ажил аж жаргалтай байсан гол бүтээн байгуулалтууд бол энэ 44 жилд явж ирсэн ийм юм билээ. Энэ 44 жилд мэдээж жижиг гүрний том удирдагч бол дандаа зовлон өөрч явдаг ийм л эдэлдээ. Ер нь бол одоо аяг цай уханч цагтай норомтой хундаг дарс татханч цагтай норомтой ийм л 44 жилийг туулсан хүн. Энэ 44 жилийн амьдрал бол Монголын ард түмний төлөө л алхсан алхан бүрэн энэ ард түмний төлөө байсан гэж хэлэхэд хэлэлцэхгүй. За кино уран бүтээл бүтгээд хамгийн чухал хэсгүүдийн нэг бол яхаа аргагүй хөгжим байдаг. Тэгэхээр хөгжмийн зохиолчтойгоо бүгдээрээ ярилцъя гэж бодож байна. За хөгжмийн зохиолч Үлзий баяр, хөгжмийн зохиолч Цэн Эрдэнэт тань сууж. За та хоёрынхаа сэтгэлийг сонсъё. Киноны хөгжим бол өөрөө бас гол амин сүнсийн нэг нь гэж одоо тооцогддог. Тэгээ яг энэ кино маань өөрөө 2 ангит тэгээд 20 дугаар зууны бүтэн одоо бүтэн 100-ыг дамсан тийм үйл явдлыг хамарч байгаа учраас ер нь бол хөгжмийн хувьд нэлээд тийм олон одоо тийм хэсэг хөгжим гарсан. За тэгэл нөгөө тэр юуны хөвсгөлийн дараахаас ахгуулаад тэгэл дайны үе. За тэгэл нөгөө анхны нэгдэлч хөдөлгөөн. Тэгэл сансрын нислэг. За мөн Цэдэн балын өөрийн хувийн амьдрал болон уналт туслалтын тухай маш олон үйл явдлуудад хөгжим бичих шаардлага гарсан. Тэгээ би энэ хөгжмийг бол хөгжмийн зохиолч Цэн Эрдэнэтээр хамтарч бичсэн. Хөгжмийн найруулга, хөгжмийн бичлэг бол Анир студид дээр бичигдсэн байгаа. Бид нэр Матрикс салууны үсчидтэй нийт 5 тавуулаа ажилласан. Ихч одоо өөрөө ярил одоо нэлээд тодорхой ярих бах. Миний хувьд бол зохиол 1930 оноос эхэлдэг. За энэ нь болохоор дэлхийн төдийгүй Монгол улсын хувьд бол түүхийн хамгийн ээдрээд үе. За тухайн удирдагч Цэдэн болгоон амьдрал болохоор яалтчгүй бидний өнгөрсөн зууны өргөлтөд хэсгүүдэд бидийг одоо энэ кинонд мөн одоо цаашлаад социалист системийн одоо тий манлайлагч удирдагчдын дүрийг дүрсэнд мөнхөлж тэдгэрийг одоо ард нь ингэж ажилласандаа маш их баяртай байгаа юм. Түүхэн киноны зургийн дараагаар ажиллана гэдэг бол үнэхээр амаргүй даваа. Гэж би хувьдаа бодож байна. Таны хувьд ажиллахад ер нь ямар хувь бай? Бид нэр энэ киног хийх гэж одоо бас 70,000 км бол одоо аялсан байна. Зөвхөн газар үзэж. Тэгээд одоо бас яг 20 гаруй мянган километр явж одоо зураг авсан. Одоо бид нэр жишээ нь одоо Оросын холбооны улс руу 2 удаа явлаа. Увс аймаг руу одоо жишээ нь увсын одоо бүр цаа давстын хил хүртэл
Тэгээд тэр нь одоо нэг удаагийн ирээс биш одоо ингээ явна. Тэгээд зүүн аймагуд одоо тэгээд Төв аймаг тэгээд бүхэл газруудаар ер нь явсан. Бид нар бол одоо ер нь 70 гаруй одоо нийт одоо объект нэр ажилласан байгаа. Жижиг том одоо тэгэл нэг хараал ийшээ 60 оныг хараал ийшээ харж 30 оныг аваад ингээл энэ хооронд нөгөө хувцас солих, дөрүүдийг өөрчлөх. Тэгээд тэр хооронд нөгөө машинуудыг бас сэлгэж өөрчлөх энэ бид нар маш их нэг албаны ажил байдаг. Тэгэхээр тэнд нөгөө ашиглагдахын техник хэрэгслийг зөөж авч тэнд нь аваачна гэдэг бол бас их ажиллаа. Тий одоо цаана одоо зөөсөн л билгүү дээ тий. Тэр одоо энэ бол машинуудыг бол бид нар нэг 6 тонны машиныг бид нар Увс аймагт аваачсан. Бүгдийг нь зөөсөн. Тэр болгон дээр бас одоо хэд хэдэн шалаан зар одоо бид нар бол маш өндөр өртгөөр энэ машинуудаа бүгдийг нь аваачиж аюулгүй зөөж зураг авалтанд оролцсон байгаа. Хамгийн гол манай зураачийн баг судалгаан дээр маш сайн суусан. Ялангуяа манай хувцсны ерөнхий зураач Бямсаахан бол одоо судалгаа бол маш сайн хийсэн. Тэр дагуудаа үйлдвэрлэл маш сайн хийсэн. Тэгээд хувцсаа бол одоо бас хотон тэмдэгтэй одоо зүүсгэл малгай эмхтэй хувцс байлаа гэхэд барьж байгаа цүнхтэй юутай хайтай бүгднийг яг комор нь сетер нь одоо скиза гаргаад тэр дагуу яг бүгдийг нь олж бүрдүүлж зурганд оруулж байгаа. Бүх хүмүүс өөрсдөө бараг хажуудаа тий хувцснуудаа аваад ингээд ийм гоё сэтгэл гаргаад маш олон үнийг хувцлах маасын хувцснуудыг аваа явчихсан шүү дээ бид нар. Хилгаалаар гаргахаас үзүүлээд тий. Би тэгж бодож байна. Одоогийн байдлаар Монгол улсын хэмжээнд нэг өдөрт хамгийн олон хүн хувцалсан хүн бол манай Бямсаахан болж ах шиг байна. Сүүлийн жилүүдэд Бямсаахан ажиллахад ямар өөрөө одоо бидний үеийн залуу байна шүү дээ. Тэгтэл өөрийнхөө амьдарч байгаагүй түүх үеийн цаг хугацааны үед амьдарч байсан хүмүүсийн тухай киноны хувц хэрэглийг бэлдэнэ гэдэг бол бас л том ажил байсан баг. Ер нь түүхэн кинон дээр ингээд яг ажиллаж байхад яг дээрэс нь ялангуяа 1930, 1960, 1980 оны сүүл үеийг харуулахын тулд энэ кинон дээр 3 үед хуваасан байдаг. Цэргийн хувцс гэхээр цэргийн хувцсан дээр хамгийн хэцүү зүйл байсан миний хувьд. Тэр одон тэмдэг битлийсний яг хувцсны хэмжээ хязгаар хаана яаж байрлах те дөрөнд хувцсыг яаж өмсдөг вэ? Одооны цэргүүдийн өмсдөг хувцснаас шал өөрчлөлттэй те. Тэр социализмын үеийн тэр яг тэр хувцс бол айгүй тийм хүнд байсан миний хувьд бол судалгаа олдоход айгүй хэцүү байсан. Тэгээд яг нөгөө дөрүүдийн яг гол дөрийн Цэдэнбал даргын одоо юу гэх юм те маршлуудын Орос дөрүүдийн гэх юм уу хувцснуудын төр дээр судалгаа маш их хүнд байсан. Тэн дээр жоохон нэг тийм хэцүү байлаа да. Хувцсан дээр гээд хамгийн их олон хувцсан дээр нь бол нэг ер нь манайхан киног өрөвтэйчтэй оролцсон учраас бас нэг тийм хүндрэл учраагүй аягүй сайхан байсан. Баярлалаа. Зүүнээс гарсан дээд шиг шив шинхэн түүхэн баримтат уран сайхны түүх мартахгүй гэдэг энэ сайхан бүтээл үзэгч та бүхний гэгэн тунгадаг билбэд ингээд хүрч байна. Нээлтийн нэвтрүүлэг студи 600-аас та бүхэндээ хүрлээ. Одоо бүгдээр хамтдаа киногаа IPTV-ээс хүлээн авч үзээрэй. Уран бүтээлчтэй баярлалаа. Ажралаа хүсье. Баярлалаа.